хавга ирчээ баяр хүргэе. Тэсэ амар гоё харагдчих. За манайхуд энэ байдлаар урдгийн үйлчлэгч төрүүлсэн. За хөөе. Урдгийн үйлчлэгч төрүүлэх зүгээр яамаа. Би бүр энд айгүй хэцүү байдалтай байна. За яасан? Айгүй их том далайн давлгаан дунд живэх гээд байгаа юм шиг сэтгэл төрөөд. Юу гэсэн үг юм бэ? Минийх энэ үүлэн дээгүүр нисч юу юм шиг харагдчих. Хайраа. Чи одоо манай энэ эмнэлгийн байгууллагын урлагийн үйлчлэг найрамж байгаа найрамдагч хүн байна. Чи нэг эрх мэдлээ ашиглаад хайрынхаа оронд нэг өөр эн чим юм сувдагч болоод энэ зогсоочхоо. Ой чи! Би арай намайг урагч. Ой чи бүтэхгүй. Чи бүтэхгүй. Метр 80-тай би далд орох гэж байгаа чинь. Метр хүрэхгүй 80-тай чи зүгээр гормон дор живнэ. За залуучуудаа тайлсруу наадхаа буулгачих та. Йой, савгаа хэмчээ та бол энэ дээр талархаа харагдаж байна. Миний хэнэ чи бодлоо. Монгол Jennifer Loves ирнэгээд ирээгүй. А тэгвэл нэг эмнэлгийн урлагийн үзлэг дээр Jennifer Loves ирчээ. Энэ бол хана гайх юм шиг. Яа. Одоо тэр улсын баяр наадмаар одоо дэлхийн хот Jennifer Loves ирсэн бол тэгэл ийм том урт хормоотой балачтай тэгэл Сукватрийн талбай дээр ингээд зогсож байгаа юм байна. Хайраа. Чиний энэ одоо урлагийн энэ агуу сайхан сэтгэмжийг манай энэ шүүгч нар ойлгох болоо та. Ойлгоно би мэдчихэна. За сүрэлтээ араас ирээрээ. А миний энэ арай жоохон болоо гэж жоохон байж байгаа юм байна. Савга танаа ихлэр үнэхээр мундаг найруулд юм бэ. Оо энэ одоо зөвхөн нэг чатар чуулга дээр очих юм бол зөвхөн нөгөө хэдийгээ загнаал уурлаа сүт. Одоо чи хурдан очихгүй. Маш яар та. Та болоо. Чамаа ингээс чи Jennifer Loves-ийг харагдахаас өмнө хятад үгүй шигэрдэх байх юм. Чи ч өөрөө дүнгэ сайхан гоё би ори гэсэн. Бараа чи хормоог уурах гэж үнэн марцсан байт юм байна. Би чонуулах юм ба шүү яах вэ? Чи чи тэр улаан малгайтай уйлсан юм уу хөөе? Гүү. Чи улаан малгайтай ихлэ чи замд нь тосч уулцсан юма ярилцсан. Тэгэнгүүтээ төөрүүлээд имэгийн очоод имэгийн залгина. Тэгээ улаан малгайтай юм ярина. Тэгээ байжэл чи би амцсан болж ороод чамайг буудаа шүү. За. Би болоогүй шүү. Яруусо болоогүй га. Орхоо өнөөдөр тусгай ажилдаа хүн хүлээж авахгүй. Таа чи нэг өөр жижиг юм чинь. Сайн уу тавга? Сайн. Сайн байна уу? Энжино. Юу үлээ? 18 жилийн өмнө. Санараа. Зулаа. Йоо я. Яс удаа сандгийн дээ. Ариун зул. Йоо хуучин ажилтэйгээр орж ирлээ. Ямар гоё юм бэ. 18 жилийн өмнө манай эмнэлэгт Болтын сүрдэгчээр ажиллаж байсан хамгийн айс зан зөөлөн хамгийн чиний үгэнд оромтгой ч байсан шүү. Байсгаад болтын өрөөнд орж ирээд хүчи чи яа чи надад үсч чи хүчи чи арай трансгендер болчих үзтэй чи зүгээр үсттэй. Юу ярьж байгаа юм бэ? Чамаг энд ажиллаж хахад урлагийн үслэг гэж хэлдэггүйс өнөөдөр аа нөгөө хийдгэрэл хийж байгаа юу. За би чамд нэг юм хэлэх гэж ирсэн. Чил улан хавртай хавр удан хайр дурлалтай гэж тэр нэгэн хаврын тухай хэлэх гэж орж ирлээ л дээ. Тэр хавр надад хайр авчир чамд сайр авчирсан баха. Аа эмчлэр биднийг гадаа гарч мод утсуулах гэж суулгасан мод ут нь урахгүй. Тэгэл гараа сайртуулж орж ирэл чамаар тослуул надаар байдлын дуулаад. За чи тэр мод суулгасан жилээ надад үр суулгаснаа мэдчихэв нөө. Аа ямар таг үгүй. Мод суулгасан жил үр суулгасан. Аа яастай. Ямцтай. За тэр яг бай хүүтэй усны чи хэлэх гэж ирсэн. Тэр хүүтэй усан. Гүчи одоо юу ярьж байгаа? 18 жилийн өмнө юу ч яриаггүй ч бод. Тэгээд та хэрэг төлөвлөж байгаа юм яа би чи сандраад бай яах гэдэг хилчлээ. Надаар овглоод явж байгаа санаа тоолохгүй. Аавыгаа асуухаар нь гямлаар овжоод галтэрч унаа цасан нуранган дарагдаад будаа болсон гэж хэлсэн. Бүгд яах гэж чи? Сайн байна. Нэг тэгээд аавын нас бар утсан бол тэр зэрэг л орох мэдв. Би чи сөхөлж яриад бай чи. Би чиний энэ мэрэгэн ой ухаанд чи ер нь итгэж найдаж авсан шүү. Итгэж найдаж сандраасан. За тэр яах вэ? Тэг өнөөдөр бүр сэтгэл хөдлөлөд үннийг хилээ. Курс төримөр авч төв эмгэлд ихэмч идэгэ гэлсэн дуусаа. Тэг чи олж уулцсан барин тасдаж хайм майн цаадч яаж айгүй том битээж гүүчин гамбаа гэ том битээ өдөө болсон. Хүчгүүш хайж явсан энтер гэлтгээд л. Миний нэрийг хилээгүй. Хилээгүй чиний нэрийг хилээгүй. Тэг одоо ямар ч уулцсан эсгэч олсон гэ хэлчих чи зэ. Зүгээр тайлшруул. Хүчи яаж юм бэ? Хилээч. Хилээхгүй чи. Чи төвчл миний чамд уулцсан тагтаа минь. Нисээрээ. Гүүд минь хэл үрэг нисээрээ миний тагтаа. Нис. Чи яач ина? Харин чи яач ина? Чи юу муха террор юм чи вэ? Чи яач ина чи? Чи харин бүр одоо тагтаа тийжээд үхтэй байдаг болсон уу? Чи. Би чамд дахиад хэлье. 18 жилийн өмнө юу ч яриагүй чиж одоо битгий илтгүй юм яриад мэдчихэв үү? Савга! Ой савга! Юмаа бэлгээ дуудчихын. Чамд би өөрөө сургуулилт хийгээд зогсож байна. Зулаа мөн үү? Гомба
ажилласан. Санж яах вэ? 18 жилийн үн болтны өрөөд хоёулаа. Чи бас болтны өрөөнд ордог байсан байх нэ? Эх гөр тулаад яаж болох болох үг заадаг байсан юм. Дадлагын ажил, дадлагын ажил. Чи өдөр өчн тустай ажил бадаа минь бадаа. Сайн зулаа. Сайн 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 сайн. Нүхтэй болсон уу? Нүхтэй болсон. Нүхтэй болсон. Нүхтэй болсон. Нүхтэй байна. За, нүхрийн юу ийдгий? Уулч уулч ууланд авирдаг юм байна. Тэр нь харамсалтай нь гимлаад авирч яваад халтарч унаад өвд болчих юм байна. Яа, хизээ нэ 18 юм. Хүүхдтэй болсон уу? Хүүхдгүй. Хүүхдгүй. Ямар азар чи ярина хүүхдгүй үлдсэн юм бэ? Энд чи ярина зүгээр шүү дээ. Хүүхдгүй. Юу ийгэнэ миний хүү? Гэртээ, гэртээ гэр зураа сууж байгаа юм байна. За, толд энэ юу нэ дараа хятаргаад би чи хүүхдийн юм яриа хайш ябь. Сургуулалтаа хийгээчтэй чи. За. Хараа, миний хараа яач ва? Танилц. Манай эхнэр. Манай гэр бүлийн хүү. Манай эхнэр. Урлагийн хүчтэй их нарийн мэдрэмжтэй эмчтэй нарийн мэдрэмжтэй. За за мэдлээ мэдлээ мэдлээ. Наад чи мэдрэмжтэй би мэдрэлм удаа мод гэдэг. Эсвэл хүн дээр мэдрэмж гэх юм ааш. Энэ юу эмчтэй ирлээ хана? Охин нэг юм. Нөхөр манай эмчлэгт хэвтэж эмчлүүлж байгаа юм байна л да. Тэгээ сөрөлтийн тасгад хэвтэж байгаа юм байна. Сөрөлттэй уулзах гэсэн өмнөх чи урлагийн үсэг бэлдээ завгүй. Тэгэнгүүт над дээр орж ирж нөхрийнхөө биеийн байдлыг асуугаад гарах гэж байна. Аа сөрөлт айгуу сайн эмч шүү дээ. За тэр би хэлсэн шүү дээ. Нөхөр чин сайн эмчлэр эмчлүүлж байгаа юм байна. Хамгаа. За дарын чи. Тэр дуудаж байна. Ашгүй сөрөлтөө. Энэ эмчтэй нөхөр танаас хэвтэж байгаа юм байна шүү дээ тий. Аа? Өнгөрцөн шүү дээ. Өнгөрч юм уу? Ээ чаавас. Өнгөрчжээ. Чи ч удаа эмхтэй хүнийг ямар ч бэлтгэлгүй байхны юу ярьж байна. Чамд эмхийн ёстой байна уу? Биеэ бэлтээ бүсгүй гэн биеэ бэл. Аа тэр хаа байсан 18 жилийн өмнө гямдаагаас өнгөрсөн миний эмчийн ёстой юм хамаатай. Юу яриад байгаа юм бэ? Сая 5 минутын өмнө танаас сэтгэж байгаа гэж надад хэлсэн шүү дээ. Тийм юм байхгүй хүү. За хой хой хой. Та нар нэг юм дээр бодлоо тэр. Би бодлоо нэг чинь гаргаад өгье заяо. 18 жилийн өмнө энэ эмэгтэй нэг гадаадын иргэнтэй ханилж байсан юм байна. Михаил Михайлович Петрович байгаа. Тэр нь уулчи хийдэг юм байна л да. Тэгээ харамсалтай нь гимлаад авирч аваад халтарч унаад өвд болчих юм байна. Тийм. Үнэн. Гэхдээ ямар 18 жил ганцаараа явалтай байж тээ. Дөнгөж саяхан нэг монгол залуутай суусан. Тэр нь харин манай эмнэлэгт ирээд эмчлүүлж байгаа юм байна. Ямар анш дээрсэн юм? Цусны даралт гэсэн тийм. Цусны даралт. Тэгээ ягаараа манай мессас хэвтдэг бир чи. Манай эмчлэр яг л төргийн сурхаа үлдэж оншдох юм болохоор харж байгаа л шамрамтай байна гэж бүдүүн эцэг нь ухлаа ичихгүй юу? За тэгвэл найз бүр илүү анхаарал тавина заа юм байна. За за араас хур дээрээ миний ээ. Тэгээ тэгээ. Юу болгоо найруулаа хийчихв хачи чи одоо. Юу явах юм зүгээр. Юу Петрович гэж мэдчихгүй байх уу? Петрович гэж бинтэй гадаг гэдэг юм байна. Чи юу Петрович гэж байна ээ чи ээ чи. Аа. Хуу ин эмгэгтэй ирсэн юм чи гинэ. Миний хөө надаа байж. Дээш бити гараараа миний хөө. Ирчих штэ цаанаш бити яваа. Бити орус. Ун байна уу? Өнөөдөр тусгай ажилтай. Өнөөдөр хүүхдээ жахгүй. Таа чи жижүүрийн эмч байгаа. Тэр нь тандад өөр эмч танд мэдв. Би энд үзүүлэх гэж ирэхгүй. Ээжигээ хааж явна. Ийшээ сайн нэг эмэгтэй орж ирв. Дөнгөж сайн нэг эмэгтэй гарсан. Хүү дөнгөж сайн гарсан. Хойноос нь юм. Одоо хойноос нь юм. За. Бошгоо. Үгүй би энд бас аавыгаа хааж явна. Аав чинь хаанаа? Энэ эмлэг дэмч хийдэг гэсэн. Эмч. За өчгөө боди боди боди. Энэ эмлэгт чиний аав болчоор эмч хүн гэдэг чинь ер нь байхгүй байх шүү. Дандаа чиний үе тэнгийн залуучууд юм уу? Чамаас дүү хөхтүүд л эмч хийж байна. Үгүй бол дандаа эмгтэй эмчнэр л их байна дөө. Чиний аав болчоор тийм эмч хүн харагдаагүй. Та ч одоо энийг ихэд эмэлгийн энэ эмэлгийн юу юм бэ? Өвчтөө. Бие үзүүлээл өвчтөө. Ил юм уу, им юм уу та ч одоо? Эмгтүүлттэй дилэн хөхтэй хаашаа юм бэ? Би харин ир юмээ тодорхойлуулах гал хэрэгцээ. Тэгээд тамаг үзэж хараад ер нь эрэгтэй байна аа, эмэгтэй байна аа гэд хэлээд өгчих юм зүгдэгч ерөөсөө алга байна л та энэ. За надаас жоохон зайтай зогсоо. Ямар муухай юм бүү юм бэ гэж. Би аавыгаа олдох юм бол ястаа тасдаж хаяна да. Яасан гэж. За яах вэ? Намайг хар нэлхэд ээжтэй минь хаяад явцгаая. Хар нэлхэд аа? Чи ер нь хэдэн нас хүртэл аавтайгаа хамт байсан юм? Нэг хоёр нас хүртлээ юу? Аль эсвэл 5 6 дугаар амьдлаа аавынхаа гараас хүртлээ явж байгаа чинь эцэгч нь чамайг ихтэй чинь хамт хаяа явсан юм уу? Хэрвээ тийм бол чи ингэж ярьж утгасан ч гэтэл аав чи өнөөдөр чамайг хэн хороод мэдлэгүй мэдээчгүй явж байгаа бол чи яах вэ?
өргөн ухаантайхан бай мэдв. Хүн шиг бай. Хич ярьж байгаагаа өргөж бодож цэгнэж яв. Ойлгосноо? Юу өрмөл би таны үр юм уу ямар? Би ер нь уулцсан хүн болгонтойгоо л ярилцахтаа үр минь хүүхэд минь гэж хэлээ сурцсан юм аа. Ой, савгаа! Ой, ямаа бэлээ. Энэ яхаар эмгэг дотор гадуур утастай явж байгаа. Гар та. Яхаар эмгэг дотор явж байгаа. Гар. Чи энэ эмгэгийн юу нэ? А би чонол байна. Юмаа бэлдээ л та. Би харин яг бэлдэх гээд гар гэхэл надад янз бүрийн саад хэрэгсээ тохиолдож болохгүй юм шиг. Энэ залуу өшигээ алдсан гинэ. Ухаан санаа самуулсан намайг гаргахгүй юм шиг. Яс хэцүү юм бэ. Хараа минь яриа ячва. Энэ юу залуу вэ? Би ээжигээ хааж яваа хүн байна ямар ядаргаатай. Ээж нь бас өнгөрчжээ. Яна өнгөрсөн юм шлээ. Яхара дүмгэд саяхан ийшээ орсон хүн өнгөрчдгий. Ой би танаас асуучих юм ягаад өнгөрчдгий? Өнгөрсөн гэж байна. Хажуугаар ч өнгөрсөн гэж байна. Зөрөө дөнгөрөө тэрхээ мочоод. Оо эдг үзтээ. Хажуугаар өнгөрсөн хилээд байгаа юм. Хм. Хм батал гоо. Чи өнөөдөр юу хүн болгоно гэж талигаа жолгочих гээд байна юм аа. За за яв яг хурдл зүрхтэй. Ади хурдл. Ади бодоогүй байгаа штэ. Савга чи энэ гудлаад ах юм. Чи энэ эмнэлгийн хамгийн гол эмч хүн. Чи урдгийн үүсэл хэрэгтэй хурдл сой. Та чин өөрийгөө өвчтөн гэсэн чинь яагаад энэ хүн таныг эмч гэчээд гарав? Би дорн дахны анга ахаа үзт юм аа. Барай засал шудас шүрмэс энтер гэл. Тэгэхээр намайг мэрэгжил нэгтэй болохоор эмч гэд дуудаж байгаа юм. Өнөөдөр би харин лам болох уу, гэлмээ болох уу гэдгийг шийдэх гээд энд зогсож байна. Ээ чаавал та. Үчи ээж рүүгээ яваач. Ээж чинь хүлээгээд байгаа чамаа. Би аавыгаа хайж олно. Чи аавыгаа эндээс олгочихгүй. Хэрвээ олдгүй бол би энэ эмчлэгийг дээвлүүлчихэд гарч үсрэн. Биш юу ядгийн? Дээвлүүлөө гардаг шат. Тэр шатаар чи дээшээ гарлаа. Үчи юу ярьж байна хөөш? Үчи хэнийг айлгаж байгаа хөөе? Үч яах нь нөө хөөе? Хөөш, ариун цол байна уу энд? Юу яан вэ? За цааш гадны шат руу авирч ийн гэж байна хөөш. Үчи үнэнээ хэлчихээч. Эцэг гисгээ хилээч чи. Хийч чадсан бол хилээч чи. Аваадрэ аваадрэ. Эцгий чинь олсон гэж хэлээд нааш нь аваадрэ хөөе. Савга! Бадарсаа цутаг нэг бүдүүн тату аваад дээвэл авирч нөө чи аврий. Чи нааш рачаа. Юу аврий л та. Чи нэг чон чиш бэлтрэгч юм шим цог царайгаал явах юм а чи. Юу вэ та? Чи сандрах хэрэггүй. Цаан чин их үе хоёр уулзж байна. Зулагийн хүүхэд юм уу? Тийм ээ, тийм, тийм. Аа, нөө Петровичийн хүүхэд байна. Биш, биш, биш. 18 жилийн өмнө манай эмнэлэг дотроос боолтын өрөөнөөс олдсон хүүхэд гэж байна. Том хүүхэдтэй болсон байна. Баяр хүргэе. Чиний хүүхэд ч тийм. За зүгээр агаараа зулаа тарь уулсдаг гэсэн манай эмнэлэг мэдэн шүү. Би хэлэн шүү заяа. Одоо энд манай эхнэр ирсэн байна шүү. Танай эхнэр бол энд байхгүй байх. Тэгээд хэрвээ манай эхнэр үтээр урлагийн үйлслэг артайхан зохион байгуулчих юм бол би ер нь энэ эмнэлгийн ерөнхий эмч болох магадaltaй. Чи бол тасгийн эрхлэгч болох боломж байхгүй. Хэрвээ би ерөнхий эмч болчих юм бол чамайг тасгийн эрхлэгчээр сугалж гаргаж ирж болно шүү. Дээр юу? Хүүхдтэйгээ л уулзаатгал та. За за эхнэр чи байгаа юм байна. Гад удаа туслая мэдв. Гад удаа шүү. За. За ирч ин ирч ташаа. Ээ за. Заата хэлнэ. Хараа. Миний хэна? Яасан бэ? Чилийн дутаж гинэ. Юунаас дутцсан? Эцэг өөр хоёр энд уулзах гэж байгаа маа. Гайхал бай. Чиний аав бол үнэхээр чон шиг хиймэрлэг хүн байсан юм шүү. Залуу юм тийм ээ. Чи нэг иргэн төрлөөр нүднээгээл хараачтай. Үнэхээр энэ дотор чон шиг хиймэрлэг хүн хаана байна? Сайн харалтаа чи чон шиг аавыг олж харчлаа. Хараачтай. Эцгийг олчлоо. Сөрөлт. Аава. Минийхөө. Аава. Минийхөө. Би таны гизний олчилгүй л эвэ аава. Оо аргасаа. Сөрөлт. Хараа. Юу болоод байгаа юм бэ? Шинга баларсан манай их хэрэг ичлээ. Хүүшээ бүдүү залуу би чи босооч. Эдгээр аймар юм бэ? Юу аа сөрөлтөө? Энэ хин бэ? Аавагсно. Аавагсно сөрөлтөө. Гүгөө. Хайра урлагийн үсгээ бэлтэж штэ. Чи бити худлаа ярь. Чи надад чон олно гэж хэлээ үсттэй. Тэгээш өвн бэлтэр гэсэн гэж штэ. Үйл хин бэ аа?
эргэлтээрээс эмэгчил чана байна. Юу болоод байгаа юм бэ? Та нэг ойлгомжтой тайлбарлал та юу болоод байгаа юм бэ? Сондоо ч өөр аваа. Хилээч ээ, хилээч. Харвас нэг хэрэмнээс баа батарсан юм шиг байж тээ. Хилээч тээ чи. За хили хили хил. Бүгдийг хили. Хари. Чи ойлгохгүй тийчээгээд үзээрэй. 18 жилийн өмнө энэ эмгтээ манай амьдралд боостын сувлагчаар ажиллаж байсан юм аа. Тэгэхэд би нэг алдаа хийчихэж Бурхан багш юу гэж ярьдаг вүлээ те. Та ямар үүлийн үр тарин тэр чин танд эргэж гарч ирнэ л гэдэг шүү дээ. 18 жилийн өмнө миний хийсэн үүлийн үр энд боловсроо зогсож байна. Тавга! Тавга! Ухаантай байгаач те. Сүрдлийг амарч ин штэ. Сөрлөлт их хэр ойлгохгүй байна шүү дээ. Залуу улсууд салж сарниул яах юм бэ? Дунд нь орж найзыгаа аврая л та. Эсвэл зөв миний шууд хэл. Бүгдийн нэр нь хэлий. Бүх юм голтролд орлоо. Өнөөдөр би өөрийнхөө эрэгтэй юу, эмэгтэй юу гэдгээ олчлаа. Би эрэгтэй юм байна. Би надад юу болоод байгаа юм бэ? Миний аав тэгээд энэ чон толготой юм уу, мемтэй юм уу? Мэнтэн чиний аава! Аава! Миний хүү! Ямар мундаг ир болоо бай! Чи хүүхдээ сайн хүн үлжүүлж! Ой, тавга! Амласандаа би эхлэгч шүү! За, юу яа, энгий гэж бодож байна. Энэ урлаг уран сайхны ажлын дуусгаад эргэж ирээ цаахан уулзч ярилцъя цаа юу? За, явцгаа! Ямар ухаантай, яасан, дэвчээстэй хамтай юм бэ! Мэдчихэе угаасан. Миний хань ямар мундаг юм бэ? Сүрлэлтийн урдуур нараад тэмээ би аавд байна гэж хэлээ. Гайхалтай. Ханин чамаараа маш их бахархаж байна. Би харин чамаар өнөөдөр их бахархлаа. Чи дөнгөж сая ямар их ухаалаг байваа. Хараа. Цаашдаа ч гэсэн чи олон нарийн зүйлийг ойлгож ухаарах болно шүү. Тэр үедээ би чамааг илүү их төсөлтөлчтэй байна гэдэг чинь итгэж байгаа штэ. Хараа. Хоёулаа энэ сөрөлтийн гэр бүлд илүү ихэд өмшил төрүүлэхин төлөв энэ мөнхүүд нэг машин аваад өгчихөө. Аа, экслөө. Гоо яах вэ? Илүү өнөмшилтэй болохын тулд энэ мөнхүүд нэг иж бүрэн хувц аваад өгчихөө гэсэн байхгүй юу? Аа, хин та. Гоо яах вэ? Энэ мөнхүүд нэг дороосоо дулаа явах гэдэг нэг ноосоо амс аваад өгчихөө гэсэн. Амс л бат нь штэ хана. Хайраа. Эн чин буян штэ, буян. Тийм ээ. Буян шүү дээ хэнаа. Чи миний ямар ухаалаг юм бэ хайраа.